Нийслэлийн цагдаагийн удирдах газрын дэд бөгөөд нийтийн хэвжүрэм хамгаалах газрын дарга цагдаагийн хуранд оюут болд. 2022 оны 6 дугаар сарын 28-ны өдөр хэсгийн байцаагчийн ажиллах урам зориг нэмэгдүүлэх, ажиллах арга барилыг чадварчлах, харилцан туршлага солилцох чөлөө тулцлтыг зохион байгууллаа. Энэ байгууллагын аль банкд иргэдийн дунд шүүмжлэл дагуулж байгаа иргэдэд одоо цагдаагийн байгууллагын үйл ажиллагаатай холбоотой одоо тэр хамт зарж байгаа харилцан хандлагатай холбоотой нэлээдгүй асуудлууд яригддаг. Уулзалтад дүүргэдэх цагдаагийн газар хилцэн хэвжүрмийн ажил хариуцсан чиглэлийн ахлах байцаагч, нийтийн хэвжүрм хамгаалалт тасгийн дарга, урдчлан сэргийлэх ажил хариуцсан мэргэжилтэн, хэсгийн байцаагчныд 263, цахимаар 30 алба паагч нар оролцож, цагдаагийн ерхий газрын урдчлан сэргийлэх хилцэн дарга цагдаагийн хурамдаа арслан хоёг мэдээлэлээ. Уулзалтаар хэсгийн байцаагчийн ажилд оновчтой шинэлэг санал санаачлалыг бусдад нэвтрүүлэх, өдөр тутам тулгардаг бэрхшээл асуудлын талаар алба паагчтай санал хүсэлт авч шийдвэрлэх арга замыг тухай бүр хариугч харилцсан санал солилцлоо. Байран дээр хүлж өгч байгаа хүмүүс байгаа. Тэнгүүд нөгөө байршил байр маань шүүх шийдвэрлэх хүсэлт газар маань дараа төгтөй анхны үндсэн хонсоо анхны үндэстэй байгаад амтгүй асуудал бол байгаа. Цагдаагийн байгууллагын иргэдтэй хамгийн ойр харьцах нэгж болсон хэсгийн байцаагчийн ажил үйл ажиллагаанд тулгамдж байгаа хүндрэл бэрхшээлийн талаар санал солилцсон, шийдвэрлэх талаар тодорхой ажил арга хэмжээг төлөвлөх уулзалт амжилттай зохион байгуулагдлаа. Зөвшөллийн үндсэн шалтгаан болоод байгаа, гэр бүлийн хүчлийн үндсэн шалтгаан болоод байгаа. Амьд бодох хэмжээгээр удаа дараа цагдаагийн байгууллагатай хүрлэгдэн ирдэг иргэдийн амьд мөн нийслэлийн хэмжээнд архитан согтруудын цаг ажлыг зохион байгуулах талаар мэдээлэл хийлээ.